만약 그대로 이루스 사가가 해보시오. 다 지하 죽기면 보이는 어찌다라 미니도 나스당 돌아 서이고 일고 이거 좀 어찌다 사면 뭐해? 와 한참 하고 오랜 돈 되기 좀 어떠고 싶어 미니도 요거인다 용도에 의자 아깝다. 그치 나만 니가 걸어가서 가야 되나? 하이 추가가 걷다 되는 거야? 그 미션 지나면 걸어가서 가야 되시대 미니도 싸워 지옥후에 상인사 대우원다 안될 도시로 이렇게 되는 거야? 그 미니도 지금 걸어가서 가야 되나? 아무 컨셉에도 아무 컨셉에 지금 어떻게 되는 거야? 그 지지 아무리 왔다 갔다 해 미쳤다 그 다 어렸다 어렸다 하 그 낫다 한번 서이 보고 이리 두고 해 미니도 자자 우리 스토리 지금 또 싫어 봐 자 사인에게 입에 허일 후퇴가 왔어 아하 하나는 이토리기 두고 땅다가 이히니 돌아 왔어 간수치 왔었은 거 танахч 8 асуулт дэмцдэг. Тэ одоо ерөөс хоёрхан асуулт дэмцдэг байх бол 50 сая төгрөг бүгдээр нь байж таа. Тэ сая студийн жоохон хурц гэрлэн эмээгээ дараах жоохон өгсөөр түр завсарчаад байж байна. За тэр хэр завсараад бид гурав бошиг хараад байгаа юм зэрэг. Одоо ийм учиртай юм аа. Надтай хамт орох гэж байгаа нэг хүүхэн залуу хоёр байгаа байхгүй. Тэр хоёр надаас 25 сая төгрөг зээлж авчаад тэгээ би өрөө авъя гэхэд би тойл мөнгө байхгүй. Би тойл агуу их мэддэг байх гэж тойлоо гэх юм. Та бидээр нэг түр орчихгүй бидээр нэг оюуны тас хийгээд ирэх. За амдаа даш. Ам чамаас асуулт асуул миний ам хариулсан заяа. За тэгээ за. Амдаа ардын ёпоор хичнээн араас бүтдгүй амдаа. Мэдгүй амдаа. Бисча. Амдаа хүн өмнө хаасны тор биш үү те? Тэр хичнээн өвтэй байдаггүй амдаа. Мэдгүй амдаа. О чиис. За одоо амд хэсэг хоо. За. За. Кока кока компани доогод анх хэр цохоо бүтээсэн бэ амдаа. Мэдгүй амдаа. О чи. За түрүү гэрлэн уу. Ахаа төмшнөөс нэг 100 метр өндөрт өргөгдсөн байдаггүй амдаа. Яаж мэддэй бэ амдаа? Арич. Хэдий. Мэдгүй амдаа. Оо, чаваса. Таарч чандуул болтой хоёр. Хоёр манай хатамгийн чинь ирэх гэдгийг хэлээд. Мэдх юм амдаа. Мэдгүй штэ амдаа. Би Монгол байгаа манай хатамгийн чинь ирэх мэдгүй ш. Кого кодогийн билээ мэхэд хөстэй тав яаж мэдгий. Чермаа гэдгийг хийж одох. За бидний бол нэвтрүүлгээ хийх. За. Эхмүүд үзэжтэй боловсрол суулгын үед 50 сая юм шоу нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар их бидэн болоод байна. Ингээд студид 50 сая төгрөгийг биднээр өндөр хамгаалалтанд оруулж ирье. Хөөе мөнгө яаж хөшин? Ивэр хөөе. Эм сайшгүй ч. Хайш. Байна. Ингээд ихний асуултны сонголтыг хамтдаа хийцгээе. Онцлог улс төр ажиж байгаа та. Анд нь улс төрт бол дахин штэ. За ойсог. Ойсог дэлгэцлүүд анхаар дандуулно. Нэгдүгээр дэлгэц хин тогроо, хоёрдугаар дэлгэц заас, гуравдугаар дэлгэц нохой, дөрөвдүгээр дэлгэц хаяа. За ингэ хаяа. За ингэ зүү хэмжээг сонгоцгоо. Цаг амж хэрэгтэй. Аа? Чи асуултаа тавьдаг юм уу? Бүгэ яана тийм. Чистэрэл шинээр болсон үгтэй ч юм уу? Тэгтээ би чамд харсан байх юм. Тэ урд нь өөр телевизэд ажиллаж ирсэн. Тэр 7 телевизэд цусраас X гээд нэвтрүүлэг хийсэн. Кристи хайт намайг үзчихсэн нь. Тэр үедээ таашаа гээд зур дурдах шиг юм бол дараагийн үеэр өөнд надтай хамт орно гэдэг. Энэ сайгос X-ийн залуу шүү дээ. Баярлалаа ингээд асуултыг хамтасаа дэлбэ. Хон хон дуутай хон хон ирээдэг гэж тэр юу вэ? Юу ята? Мэдгүй ята. Эй чаваса. Заав хон хон дуутай хон хон ирээдэг гэж чи. Эн цаас юм шүү. Цаас уухгүй шүү. Өөрөө асуултаа бодлоо. Хондлоо дээрээ дигээд хэв чи. Хондлоо дээрээсээ дигээд үлээд гарч ирж байгаа цаас юм шүү. Тэгээд тэр цаасны уурганы хонхон хон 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 гэж дуурж байгаа юм шүү. Аа. Би миний бодлоор энэ дахиад юм шүү. Дахиад ч бас нэг өглөөдөө хоо аа үгүй юм байна. За би зав амьдралтаа. Хоо гэдэг дахиад сонсоогүй юм шүү. Нохоо. За яст гинт самтал нохоо. Хүүхч нохоо байж байгаа юм. Үгүй чи нохоо байсан бол асуулт нь хав хав дуутай хацхтаа өрдөгнөө гэдэг юм уу чи ийм асуулт байгаа шүү дээ чи стиг энэ цагтай тамаа бошгүй гэхдээ нохоо шиг санагдах юм нохоо нохоо тий өдөр юм бий би зүгт чи нохоо байхгүй юу та би
санаа нохоо тийм ээ? Тийм ээ. Ээ хинчээч. Нохоо дээр ганцхан сая зэрэг тавьчихдаг хөө. Тэгээ тэгдэг. За ингээд зөв хариулт бол нохоо. Ээ хижээд тавьчихдээ. Гэхдээ тэгтээ зарим нохоонууд бас хонхон гэдэг юм штеп бас. Тэрэнд байсан юм байна л да. Гэхдээ тэгтээ бас яг чамсаа чанга атга сая дөрвөр ажилтдаг чадлаа. Бас хоосонгөө. Ингээд дараагийн асуултны сонголтыг хамтдаа эцгэ. Математик өшөөд сурсан. Ажи цогхоо та. А өшөөд сурсан. За өшөө. Өшөөд дэлгэснүүд ангаар дамдуулно. Нэгдүгээр дэлгэсэн нохоо. Бас уу. Э? Энэ одоо ямар салтгүй нохоо вэ? Хоёрдугаар дэлгэсэн морь, гурдугаар дэлгэсэн моор, дөрөвдүгээр дэлгэсэн тачиг. Юу вэ? Тачиг. Тачиг. За ингээд асуултыг хамтдаа сонирхъя. Японы нэгэн вагцаар дээр нэгэн амьтны өшөө байдаг. Нас болсон эцнийг өөрөө тэндээ хүлээсээр байгаа өөрөө насан уул болсон. Та бүхэн бас киногийн санаж байгаа бах. Хачико нэртэй нэг нох, нохын нох. Энэ маань ч тэнтэй ард нох нох гэж байгаа бидний гиндүүд нохоо дээр тавих гэдэг байхгүй яа. Гомоо юм дээр тавих гэдэг нь нохоо дээр тавих шоо. Тэр ямар амт юм бэ? Нохоо л биш. Өөрөө хайр үүсчихсэн юм зүгээр. Өөрөө хаа. Мөр биш оо хаа. Харин цаад чи байгаа хачиг юм биш үү? Яагаад та хоёр нэрийг бодлоо? Хачико гэдэг нэртэй гэж шүү. Хачико нэртэй хачиг үйл юм биш үү? Би тийм ойлцоо бодлохгүй байна. Тэгээ хачига мэдсэнийгээ багцаар дээр хүлээхгүй. За хачиг яхаар эднийгээ багцаар дээр хүлээж болохгүй. Гүрдээ сургуультай хачиг байсан чи бид яаж вэ? Тэгээд нөгөө төшөө нэгээр нэг арай жижигхий. Та тийм хамаагүй на цагчд уулаа хачгэн дээр тавь. Хачиг аа биш тийм. Хачиг биш тийм. Магадгүй тийм. Яарда магадгүй та тавьчнаа нэг үл. Би тэгээд төшөө рүү суусан. Нохоо байж харагдаа. Харагдаа нэгрүүлэг өндөрлөө. Та хоёрыг нөгөө агуу их мэдлэгч хаав. Йоо. Тэр Монгол төгөөд 1 минут 1 цаг төрүүлгээд орно. Тэндээс би таарал ятчихдаг сайд үргэлж оч аа. Монгол цараад ашиглаж. Эргэн төгсчтэй манай нэвтрүүлгийн түүхэнд ахгуудаага ихний 6 ганц чаддаагүй нэг гэр бүл оролцож байгаа үлээ. Ингээд тэрхүү гэр бүлийг эргэн эсвэлтэй дөрөнг зарж байна. Асуухгүй та удаараа зогсчихсан нэг ашигтай бүр ээж юм тахсан мохоо болсон гэж. Та сайн хатаа гарсныг агаар амжлаад бүгэн цаагаад оолгоо. Яа батар байд ич та. Ямар айлтэр хэчилгээр ийм хэчил болдог байна. Би дэлжил дотор айгүй юм байна. Яас чи хүмүүс их явж байгаа гэдэг. Одоо хоёр асуулт үлдсэн. Дуус бодоод юм уу мэд багч нь олж байна. Одоо 50 сая араас авч тань дунхгүй дээ. Ээж маань өнөөдөр их баяр хөөртэй байгаа. Дүүхтэр ойртой нээжиг ингэж их баярлаж байгааг хараагүй. Би тэр их гэсэн их сайхан байна. Та баярлахгүй яах вэ мо? Миний муу хүч фантай та. Зургаа асуу ганцаараа хариулта. Гүчин ахасаа их сураач. Хаачаа юм бэ? Ээж. Дүү та хоёр хоёлаа л надад тусалж. Юуних нь тус болтгүй. Анханасаа 3 хүн орно гэсэн энийг хариултгүй мэдсэн бол муу банкраа дагуулад ирдэг гэж. Ээ. Яг л та нартай ихнийгэр уучлаа. Ямар юмних нь нэмэрхгүй. Та ингээд асуултуудын хариулт энэ дэлгэцэн дээр гараад ирэхээр та энэ юм шиг байна. Энэ бас их бодороо гэж хэлэхэр чи би харж авч байгаа л энэ таны хийдүрийг таны заасны чинь эсрэг тавихаар зөвдөөд байгаа шүү дээ. Ээ чигээ доош нь хийгээд энэ юм. За тэгэхээр нэг зүйлийг тодруулъя. Тэрөө 50 сая төгрөг байгаа дээр нь холжуул юу хийх гэж бодож байна? Тэгээ би бас 50 сая төгрөгийг бас бүгдээр нь хожиж авах сонирхолтой байгаа. Тэнд төсрөөс өмнө 6 асуултууд дээр тараан байрлуулж хуваахгүйгээр яг одоо онсон хариултын онц тавихыг хичээж байгаа. Ээж ээ, бүр хэрвээ 50 сая төгрөг хожвол бүгд нэг бодол байгаа шүү. Бас надад бас бодож байна. Нэг гэр авъя гэж бодож байна. Энэ бас нэг бантик л авах бодол тавэ. Муу нараа их ч бас төгрөөсөө санаад ирсэн шүү дээ. Яавтай юм л одоо. Гашаа байшаа авахгүй бас болохгүй. Амьдрал их юм байна. Өмнө нь одоо. Одоо энэ 50 сая мөрөх юм уу одоо манайханд одоо. Ээж ээ, харин бид нэр 50 саяыг хожиж хоггүй юу? Бас тийм. За бид бол нэвтрүүлгээ үргэлжлүүлье. Тэг. 50 саяын өмнө үргэлжлүүлж байна. Ингээд 7 дугаар асуултын сонголтыг хамтдаа эцгээе. Спорт газар зүй. Та спорт тав. Аймгийн арслан сумын ачигэд ээж нь сумынхаа идэг гаргахгүй минийхөө. Ээж энэ чинь аймгийн сумаар тогтохгүй шүү дээ. Тэр дэлхийн олимпийн аргууд гэдэг одоо өчнөө юм байна. Та бас хамгийн олон ахтан медаль авсан улс хэдэн удаа айлаа авсан. Тэгвэл эсэргийн наваа, эсэргийн наваа. Эсэргээр нь газар зүй. Газар зүй дэлгэснүүд анхаар дандуулно. 1-р бол төвсгөл, 2-р бол төв аймаг, 3-р бол зар ангаар, 4-р бол төвс.
Ингээд асуултыг хамтдаа сонирхъя. Монголчууд эрт дээр үеэс газар орлоо маш сайхан нэрсийг өгдөг байсан. Өвгөн хад нэртэй хад аль аймгийн нутгийн тэмцэлд оршдог бай. Өвгөн хад гэв үү? Яаг вэ? Өвгөн хад гэж чинь үл сонсоогүй. Өвгөнтэй үлдэй гэж үл сонссоо. Одоо яах вэ? Өвгөн одоо. Ээж ээ газар гана. Та анхаарлаа төвлөрүүлээ. Мэлхий хад тий бай. Ээж хад. Сэмж хад. Өвгөн хад. Сонсчихсан юм уу үстэ? Миний хаан яах вэ? Ээж бид нар хэдэн жилийн өмнөөр Монгол орны үйлчлэл газруудаар явсан шүү дээ. Тэгэхэд нэг газар очиход бүр яг хэлчихсэн юм аа. Ингээд охиногоо гараад болов уу гэж харагдсанаар бол хаал толоо тонгилсан. Яг эндээс холоос харах юм бол ингээд өвгөн хатны хэлбэртэй гэдэг. Айл ал. Хурц хурц миний хөө. Хурц хурц. Хурц хурц дээр тань миний хөө. За, хурц хурц дээр тань миний хөө. Яг газар нь уу удаан гоё гэдэг. Хаас хайрхан ихтэй чи. За, миний. Ээж хаа эсрэг. Дараагаа дээр тань чи. Өчи яаж байгаа чи? Хурц хурц дээр тань чи миний хөө. Бүгдээр тавьчихтай хүмүүс үлдвэл тэгэл 50 сая бүгдээрээ үлдэн шүү дээ. Унал бүгдээрээ парах гээл үү. За би араас нь өсрөөд орно шүү. Яваа орно шүү. За их хэ зүү хариулт бол 10000 зүү байсан. За яаж вэ? Одоо хамгийн сүүлийн асуулт анхаарлаа төвлөрүүлээрэй. Мөнгөний байгууллагын тавьчихлаа. Одоо яах вэ? За ингээд хамгийн эцсийн асуултны сонголтыг хамтдаа эцгээе. Кино орхор, одон ор. Кино орхор, одон ор. Одон ор наа. Долоон бурхан алтан гац өөр тийм юу байдгийг. Юу ээж чи тоо томшгүй олон одон ер нь зураа штэ чи. Тэгээ ч одоо орхон шинж тухай бараг хамгийн эртний шинж тухай. Хамгийн анх ямар нэртэй бол хин гэдэг хүн нээсвэ. За хамгийн ямар нэртэй сонго миний хөө. Кино орхор. Кино орхор. Дэлгэснүүд анхаард андуулно. Нэгдүгээр дэлгэс Жулия Робертс. Хоёрдугаар дэлгэс Жан Клод Ван Дам. Гуравдугаар дэлгэс Анжелина Джоли. Дөрөвдүгээр дэлгэс Арнольд Шварценеггер. За ингээд асуултыг хамтаа сонирхъя. Холливуудын хамгийн олон хүүхэд өргөж авсан их хэм бэ? За хүүхэд өргөж авсан гэж байна. Энэ шавардны нэр гэдэг чинь чиний нөгөө орны чинь толгойн хажууд өдр сэтгүүлийн зорг мөн. За ингээд энэ өргөж авсан энэ бүх нь их том юм байна дээ. Манай ээж манаас ингэж бодож байгаа шиг байна. Монгол улсын ерөнхийлөгчөөс олон өмч хөвгөлтүүдийн асар халамжтай байгаа. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсын нэг мужиг тохиолжсэн Арнольд Шварценеггер бас өөрийнхөө их мэдлийн хүрээнд олон өмч хөвгөлтүүдийн асар халамжилжсэн байх магадaltaй гэж үзэж байна. Тийм ээж. Тэгэхээр ээж энэ асуулт нь болохоор их олон өмч үрчилж авсан. Тэгэхээр та энэ дэлгэсэн зэрэг хариултыг авах. За энэ Жули Оробертс гэдэг энэ Хөргөн хүн гэдэг киноны бие үлгчийн дүр тоглож байсан. Энэ бие үлгч юм бол юу ч хөвгөлтүүд гэж авдаг. Өөрийгөө яаж хийж ийдэв? Дүрэн юм хүмүүс яваатар байна. Энэ жүжигч бас манай Монгол улсад ирдэжсэн. Магадгүй аягуулгад нөгөө нэг хүүхд төрслүүлэх талаар хууль мөр судалж байсан гэж бодсон шүү. Миний дээ. Чад ямар нэгэн хууль дээр байна уу? Энэ манай сумын бурмагч юм бол угаач сумын хэмжээнд үл дэлхийн хэмжээнд яриад Одоо шавхат нэгэр дээр тань их хэн амч гэсэн юм уу? Эхнэр чав гэсэн юм уу? Бид нар яаж мэддэг юм? Шавхат нэгэр дээр тань минь толгой эргүүлж байгаамаа. Зориулт. За за. Би бас ингэж бодож байна. Үүнээс өмнө 7 асуултыг би дандаа ээжийнхээ эсрэг тавьж хариулж байсан. Тэгэхээр энэ удаа бас ээж. Хүмүүс оо вэ? Хүмүүс оо вэ? Энэ хүмүүс бас дор дорноо л одоо бодож бэлсгэж байгаа шээ. Миний хувьд та ямар том болсон юм бэ? Тэр их л амгалан мэдээч. Тэгэхээр би бас бодож байгаа ээжийнхээ өмнө бас нэг орын. Тэр магадгүй энэ жүжигчний бас ээж нь юм уу? Их нь амгалан гэж байна. Тэр бас ингээд энэ 50 сая төгрөгийн ээжийнхээ өмнө ороод чаварсан нэгэр тэр тань. Ээ ээ гэдэг та. Ээ гэдэг та гэдэг юм болоо. Өөрсдийн хараа юу бодгоо? Ташиг зүгээр одоо тэгээд унаад унаад тэгээд хавуул хава тань гэж байна. За ингээд хамгийн сүүлийн асуулт нэ. Зүү хариулт бол зүү хариулт тамаг яруусаа бэ яа ч юм бас ээ гэдэг юм яаж хийж байгаа шүү хүч яруусаа таны эсрэг тавь яаж юм бэ минийхөө за энэ дээр тавьчих яаж хүч минийхөө хүч шавар цэгэр дээр тавиач шавар цэгэр дээр тавиач хашиг дээр яаж хийх чи чап хийдэг байх па дээр ой май гад тамаша май дээр арайчтай хүн би дээр арай stupid hut am da bitte чи шавар цэгэр дээр тавьчихтээ та нар даралтай цаг дуустай ингээд зөв хариулт бол анчигийн наач бод зүү бай хоёр үний яагаад хүмүүс бидний мөн яагаад чи хэрэг хайх суугаа яагаад
Бас мага юм үзэг барах юм. Тэгээд юм үзэх юм шиг хийх. Оо гэлээ бас тэг. Яс төртө тэгэлгүй явах юм чи. Зөвхөн толго бас нэг юм. Оо гэлээлгүй явах юм хөөгэ. Дээдээр бас бидний ургаж ингэ зөвлөдөг байсан. Монгол хүн сайхан байхээр саваа байлтэй гэж. Эч мэр өнөөдрийн хамгийн сайн үеийн бүлгийн онтаа бэлтэж ирсэн учраас бид төрүүлээ гэж хэлсэн юм. Бошоо бошоо цахаата бошоо. Наран тулаар буй наран тушаа гэсэн үг юм. Үнэнсти. Ачиж байгаа. Ачиж байгаа. За. Би айшин том хөгд. Эч мэр намайг өргөж авсан юм байна лээ. Би өргөж хөгд. Намайг Амаа том болгож төрүүлсэн ээжтэйгээ нэг удаач гисэн би уулзч байгаа. Намайг төрүүлсэн ээжтэйгээ уулзах юм сан гэж би дандаа хүсдэг. Яагаад ч тэр ээж маань их сайхан дуу хоолойтой хүн байгаа гэж бодсон юм тийм. Тэр ээжтэй гар уцавч бол баян тэр сайхан дуу хоолойгоос сонсон. Ээж тань надад чи хүн төг яаж босоод байгаа. Та юу хийж байгаа вэ? Үргэлж ярих юм сан гэж би боддог. Ээж та хэрвээ цэнхэр дээр хэсэг үнж цугаа бол хүн тантайгаа уулзахыг маш их хүсэж байгаа шүү. Ээж хэрвээ танаа хэрч уулзаасаа гэж хүсэж энэ хамгийн сайн үед би намайг төрүүлсэн ээжтэй зориулж байгаа шүү. Энэ хамгийн сайн үед би банкнд нэг жилийн хугацаатай хадгалуулъя. Хэрвээ жилийн дотор намайг төрүүлсэн ээж маань ирж уулзвал энэ мөнгийг өгөр. Хэрвээ жилийн дотор Ээж маань ирж амжихгүй бол энэ мөнгийг улсын асрамжийн газар үр хүүхэд ахトゥ хамаатан садна ирэндээ гээд харуулсан суга олон настан бүр Монгол эзэн нарт зориулж байгаа юм шиг. Одоо харин намайг өсгөж хүмүүжүүлсэн ээжтэй хандаж өгөөлэй. Ээж та хамтдаа ч ихэр ата гарал олдох болгонд бол аль зүйлний надаа өгч хатуугийн дүүд маань өгдөг бас дүүд төр гэрийнхээ хонд тойрж очиад за сая ээж маань чи дээр тааруулах гэсэн ахын зөөлөн харуул чамд хатуу харуулдаг гэдэг энэ чинь монгол ээжийн үрээ гэсэн сэтгэл шиг байна. Ахын чамд зөөлөн харуулах нь талын үг юм. Энэ нь чиний хатуу харуулдаг талын би бас авъя гэдэг дүүд төр би энэ тэнцүү хавааж авч ирдэг бас ээж та намайг хэний бүхтэй дор оруулах юм гэсэн дээр намайг татаа дотоодын ихтэй сургууль явуулсан ээж Хүн таны хайрын их ачлал энергийн хариу 50 сая төгрөг болгоо. 50 тэрбум төгрөг өгөөч би таны ачийг хариулж чадахгүй. Эхэн хүн таны хайрыг мөнгөөр хэмжихгүй. Та үр хүүхдүүд бидэнтэйгээ үргэлж хамт байгаарай. Хүн таньдаа хайртай шүү. Хамгийн сайн хүмүүстээ зориулсан Монгол эзэнтэй хүүхдүүд бид нар чинь хайртай шүү. Одоо нэр шин шин загварын утсууд гарах тоолн дээр 33.10 карьер нав сунжина нэр. Э чи нэр намайг олон жил ажилсан да чи. Чи надгүйгээр ажиллаа амжуулгах чи харнаа чамаг битүү. Би тэр ухаалаг утстайгаа зайлаарай. Одоо нэг хүн болго ухаалаг утс гэдэг бол чи. Одоо би яашаа юм тэгэхээр одоо усан дэ нэг утс болж таарч байна. Өчтөр манай хэд тэгнэ. Найз бүсгүүтэйгээ уулзахгүй юу? Тэгсэн найз эмэгтэй нь хүүшээ чи наад одоо 33.10-аас солиоч гэхгүй юу? Тэгсэн манай эцэг юу гэсэн гэж зүгээрээ энэ мөг хаяхад амар байдгийг гинэ. Би одоо яац уу? Ингээд ад болж яхаар үхээд өх юмсэн, үхээд өх юмсэн. Сэлбэгэнд яваад өх юмсэн. Ямар ч юм дээр. Тэгэл намайг ийм л болохоор
эмээд өгч, өвөөд өгч, жуужаад өгч, жийжаад өгч гэлээ. Би одоо настай хүний барьдаг болсон юм уу ааши? Тэгэл нөгөөд үлдэн шүдгөө хамаараа спикертээр ориод байна уу дөлжтэй цаг мэдээ. Би настай хүний ууц болмаарг байна. Ямар ч юм бэ? Ойоо. Нэрэ? Хотод ингэ доош орж яхаар нэрэ. Хөдөө мал дээр гардаг юм билүү? Хөдөө бол манай хамаатнууд битүүш. Бо тэд нар ч ерөөсө их хөө яадаг гэж хэш. Ерөөсө гэр дотор уннаас зүгдчихэд хөдлөхгүй тэгэл байж. Аа, амар маадгар зөө. Эцүүд нь өөрсдөө хүндгэд дугаараа хийгээд очиж ихэ нааж ярьж шít. Нөгөөд бол ч бол нэг хөдлөөх шаардлахгүй тэгэл зүгдэд тэндэл байж. Жохон дургуун үрг юм бол тэгэл сүлжээгээ унах чаал тэгэл аа, ингээл. Тэгэл ваач. Гой шүнэр. Аа яа яа. Ямар ч юм бэ. Олохгүй л ер нь хөдөө мал дээр гарнаа яач. Хүн ээ. Оо чай. Зума. Хоо хиний кара. Хүүе гар утсан штэ. Нэгэ. Асууны ал сайсан ас би өөрөө авна. Авна. Хүүе би харсан чи би өөрөө авна. Хогоор яах гэдэг юм. А? Яв. Зүгээр яаж нэг жин үтчихээл та. За хурдлаа ямар ч хүн барьсан юм бэлээ. Ад 211 чахт. Таны дансны үлдэгдэл тэг төгөрөг байна. Тэр би чамд хог гэж хэлээ үст. Тэгэл олсон юм чууг нь хатсан болтой. Тэгэл аваад гисэнтэй л аваачтай тэгээд. Тэр мөр хар хажуулахын хараг өсч юмтай одоо ямар зэвүү хөөх юм бэ? Шоломшиг хөөх юм. Ингээд байгаа байхгүй энэ ямар ч юм бэ? Би чи уулын цагтаа бол нэр од болж ирсэн шít. Отоод ингэ доошоо ороод байгаа болохоос цагтаа надад зориулсан шүлэг хүртэл гарч ийлээ шít. Сарн дээр сүлжээ барьна. Сам унтаа уу зодооны хэрэгсэл барьна. Сайн ирэх юм бол сар цэнийгэ барьна. Сайдад барсгүй. 33-10 гэж. Одоо ингээд хүмүүсийн нүд дээр газар ил хэвтээд байхад харахгүй дээгүр гişгэлээ л ингээд яваад. Ингээд амтэрж яхаар үхээд өхөс. Сэлбэгэнд яваад өхөмс. Hello moto. Хүн. Эмбэ. Оо, миний найз. Хүү, гачичи ямар гоё болчихэ вэ? Сайн уу? За чи сайн уу? Сайн. Хүүх, чи бодлоо. Зүгээр найз нэг өөрсөлдөд байгаа үстэй. Чи ямар гоё болчихсон юм? Шинэ эзэнтэй болсон шүү дээ. Аа, за за за. Тэгэл корпусаа 7 хоног болгосон солидтэй. Хоо, 7 хоног болгоно уу? Тий. Үш, ямар эзэн нь 7 хоног болгон корпусаа солиод, ямарын эзэн ингээд 3 жилд нэг ч удаа солидгүй байнаа. Би одоо анх ямар өнгөтэй байснаа ч мартсан шít. Тот чигэр өнгөтэй байсан байхгүй чи. Тийм, одоо нэг үнсэн саар л өнгөтэй болоод байна даа. Манай эзэн хин гэж бодож байна. Ой, тий. Галагийн ам уу? За тийм баха их гэлгэр гэлтгэр байсан юм аа. Оо за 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 за. Яг ч ануу шээ. Ануугийн эпэм нөхгүй юу? Аа юу юу? Эпэм гэж. Эпэм? Юуи? Оох, мэддэггүй юм уу? Юуи? Шүт бишс гэж байгаа шээ. А пэн гэж тийм ч үгүй. Эпэм гэдэг нь сайн яриад байх юм. Оо, ямар ганган юм бэ? Энэ мань юу юм бэ? Гай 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 гай. Аа. Шинэ эзэн толсон. Манай эзэн 6 настай. За. Хөөхөө. Сургуулт явдیں۔ Аа. Тэгээ намаа хайхгүй гал гартаа чатхаад хүзэндээс зүгөө цүмгдээ шигэл хөөх швэ. Тэг өдөр болгон нойд салбилгар ачин намаг. Хаа. Тий. Ямар гоё юм. Тэгээд швэ. Тэр корпусыг швэ. Тэдэгэс авдгүй швэ. За. Тэд 100,000. Үнтэй. Тэгээ цаашаа 5 алхаад орон цагаас 1,000 төгрөг авчихсан швэ. Тэгээ тэрээ хөөе бас. Дундаас мөнгө унгаа даа. Унгаа тэгээ нарад зарж чихэр мөхөр авч идэн. Хөөх байгаас швэ. Хот тэгээ чиний бие хаагайгүй юу? За ерэн жоом муудаж байна. Яг үнийг хэлгээ тий. Хатнаал ингээд голгож дотор бол юм муудаж шүү. Олон хүний дамжигч чи тийм болчихсон юм байна шүү. Батраа унжээн, сүлжээгээ алдчихээн. Харахгүй харахгүй харахгүй. Ууд нь энэ зүйл чи ууд нь үе юм баг хамстай. Чи тэгээ гадталд хамгийн гол нь амар засвар хэлэх юм а тэгээ л дээ. Хамаг юм өөрчлөлт ингээд засвар хэлгээд тахлаар чи яа. Утснаас чи вэн. Үнэс топ мэдээд үгүй та. Эх яста гоё юм а. Чи удаа гадна юм чи дотор бол гайгүй. Би уудын дотроо бол чулууш гаднаа л яхам яа болохос биш. Гэж ястаа наад маахад бүгдүүлчээч ямар аймар юм бэ. Харин тийм ээ. Манаа мо эзэн ястаа нарийнгүй юм аа. Ядаж чи корпусоо солих юм аа гэхдээ чи конопын солих болно шүү. Конопын солих орон чи нарийнд хатаад энэ рүү чи яад гэж чүдсэний мод хатаад таа ой гэдэг. Өчтөр одоо чүдсэний мод алдааг юм яса энэ рүү чи аваад чи зүүгийн хатаас аваад чи чихээд. Тэгэж одоо таа хийж ярьж ш. Яарэ нарийн мөрөд. Гэсэн бол чи хүүхд хүүхдээ уцуулчих хазаач. Аарт бэлэг бэр үзэгдэж гин үү? Яа бэлэг бэр ихсэсэн шүү. Чи битэрч бас гайхгүй. Хоёул бас нэг юм ил амьдраад байна. Цаад мө бэлэг бэр чи бүр нуугдвал амьдралтай гэж чинь шүү. Яагаад? Ба? Яагаад? Эцний тэрнийг зүгхэн. Муу замагтайгаа хайцгатаа ашигладаг. Амгаан мэдтгүй.
тийм аха. Би машины шалгалтаар амьддаг гэсэн яриад байсан шүү. 5 жил тэр нууж ярьж байгаа чинь шүү. Тэгэ баримтуул яах юм? Баримтуул бутаа болш шүү. Яа. Тач. Facebook wah message de nu agas. Nugo tun oyut yim a cha bas. Upa koreo titte upa Chinese od titte. Ullo ullo ullo. Landal tiim berchid ba. Surugtiin tulbur gardla marla gej. Te baretchgu. Yamar bas. Tegel avgan uurlad. Ama chanra bas shi. Tej bi tish uutrad buksu bu ish uutrad. Kod bus otrod gatchgach. Yasto bada. Te mana its. Өчи оора надад гаргана гэсэн утсан дуура гаргала яат ингээд намаа нэг эмдүүлчих юм бодоод улаан дараа дарлаа. Би гомд засах гээд очираа. Өдөрт ингэж байгаа нэг юм аслаа. Тэгсэн чинь нөгөө охин ч дахиад 6 явуулчихсан. Хайтаа охин байх юм аа. Тэгсэн чинь даваа нуцаад баах хомстаа гараараа. Тэр дээрээс дүвхөөс үтээв. Ямар амир юм бэ? Мосо эдний хэрүүний хооронд утаснаа бид нэр амар болчих юм аа. Айгуу гохорч ийнэ шүү. Би ч нөгөө тэгсний батарей дуусахаараа. Би ч нарийнхаа оролттой шүү. Тэгш чи манай мангараар авгаата бацуулсан банталтанда бантаад авгаага Samsung-ны бүдүү оролт бүксүүж ихэд байна. Ивдэсгэ. Одоо тэгээ чи яана? Одоо мэдхгүй ойлгохгүй. Хөөе ингээд нуруугаараа салаа шүү. Зүгээр аа. Уура яагаад бидэд гараад байна? Би ойлгохгүй байгаа шүү. Энийг ойлгохгүй шүү. Тийм ээ. Яа, ёо яава. Сүнстэй газар. Юу юу сүнстэй газар гэж? Сүлжээ унтаг газар хэлчих юм аа. Сүлжээ унтаг газар аа. Хи. Зураас баг болдо ёо ямар ямар газар. Өөрөө дурши хөө. Одоо чи хөө чи яах вэ хөө? Чи бодоо чи би хаа сайт юм шиг яа. Чи одоо хэзээ хэзээ мэдгүй чи одоо сэлбэг нь явах гэж яах гэж байгаа сүнстэй газар явуулах юм. Сайн унж шне шүү дүмээ. Наач ямар чи би хаа сайт юм шиг хаа вэ сүнстэй газар хаа хаа. Хаагүй яах чи. Энэ үстэ хаа ч юусан гоцоогоо. Би чи сүнстэй газар явах тусмаа гоцоод их сонир шиг нэрэд. Би чи хөдөө гадаа гарах юм бол яста гоцоогоо. Оо л байдаг сонир шиг нэрэд. Одоо найз нь ингэж шээс төш. Намаг нэг удаа хой. Дүүрэл цэнгэлгээд 3 хоног найзуртаа цэнгэл өрч шээ. Хөө. Биш. Тэгэл цэнгэл дуусах гэдэг юм бол ганцхан зураас үлдсэн ирдэн унтрахгүй дээ. Яваад энэ гүрийгээ яваад энэ. Нам унтрах юм бол яадаг гэж хойлын задлаад батарейгаа гаргаж ирээд үсэндээ 3 өрөөд буцаагаад ингэж гоцооч. Ээ, нөгөөний сайттай маань нэ. Нөгөө компани юм хийцэн байгаа маа чаас. Яа чи би сайттай байдаг вэ? Чодо юм а би. Одоо сүулдэ. Найз ямар зориултаагаа ч ойлгохгүй байл лөө. Яас. Манай хийц одоо намайг хүн амьдтай муудгараа надаар толгоор зогчих ш. За, чи ямар мод чодо ааш үчтэй агууд чи яасан. Би одоо бороохоо юм уу юу юм. Би ч хэвтрэхгүй юу. Бөхөлдөө чи юу үнэ бөх. За. Юу вэ? Хин бэ? Юу вэ? Сайн ийм утас гарсан юм гэсэн. Аа юу. Заяа. Бош бид ихрийн над нуур амчи ячивээ. Аа, бат. Хөөе, сайн байна уу? Матрод эмэ. Таня, би сайн уу? Таныг хүндэж бишэд явдаг юм шүү. Сайн байна уу та? Сайн. Аа! Амид үт юм уу та? Энэ мохо дарамтлаа одоо. Уучлаарай, зургаа хавчлаа. Од уучих юм аа л дөө. Баярлалаа. Зургаа Facebook дээрээ тавьчихнаа. Эдний үеийнхэн амьд байдаг юм байна. Хөөе, өөрөө зүг авчих юм уу? Тэггүй яг юм бай. Би чи ухаалаг утсан шүү дээ. За хаана очиход ирэв? Аа, Сингапураас өнөөг донгосноос буудаа. Монголд ч донцгүй байна. Нүд тоошороо. Түгжигд асуудалтай байна нэрээ. Хөөе, эд чи гадаад юм уу? Биш ээ, эзэн монгол юм байдаг. Эмхтэй юм эмхтэй юм уу? Эмхтэй юм байдаг юм аа. Юу ийдэ? Буудлын сүлжээний захирал. Монгол дугаа бүх буудлуудыг хариуцуулж ажилтгийн. Гадаад удаа тус бус буус буудалтай. Тэгтээ буудлын дотор юу гэдгийг би мэдэхгүй. Намайг орохтой унтраа чинь гарч ирээд асаач гэдгийг. Хоёроо Хопаця. Аа. За эзэн нь буруу гарын хүн биш үү. Буудлаар ороод унтраагаад гарахтаа асахад ноотой биш ба. Битний нэг юм аа задлж яриараа. Нүл тоош юу. Яаж байгаа ингэдэг нь яаж байгаа? Зориултын бодисоор цэвэрлж байна. Оо. Оч тустай ингэ цэвэрлдэг бодис үү гэм үү? Бихгүй яах юм бэ? Оо гоё юм биш. Манай эзэн намайг яадаг гэж. Балиар нагаарцсан мөр хоо гэж байгаа тэгэл дээсэн өмчөр үрээ.
Тэрөө арилахгүй байх юм бол түү гэж гад ачаад нь шүү. Өндөрөө ачаа ичих гэж шүү. Амар шүү. Хөөш. Та нар намайг эзнийхээ хаана явдаг гэж бодно. Цүүхэнд. Үгүй. Гард та. Үгүй. Бод эзнийхээ гөхөн завсар лах гэж дарж шүү. Ванда. Өнөөгд огсноос буула. Байрлал та лаф орлоо. Тэгс урагшаа шахагтаа болгүй. Яасан юм бол гэсэн яри эзэн маань гөхөн дэслэхгүй шахалч. Тэ аа буруу гараа хийх юм яриа тийм. Тэр хөгнийхэн завсарт нэг өдөр ч гэсэн явж үзэх юм хэвээр гоё байх та тий. Гоё шьт. Бамбалзал. Аа шьт. Бамбалзал бандаг гал. Бандаг бандаг гал. Би бол амарч би бол эцэг минь та хаана явах вэ? Би бол эднийхээ байг утлын төрөнд явах шьт. Манай эцэг ярд дуусаад утлынхаа төрөөрөө шидчих. Намайг юу ч өвдгнөөс дээш гаргадгүй шьт. Агай бас та нар бас хүний хөл гарна баригдаа яваад байна. Би бол одоо үүлд нь өлчихгүй байл, зунд нь хайчихгүй байл, шалны дор байчихгүй. Аа, хэцүү шүү амдэр. Сайн өдөр байна аа өнөөдөр. Өвөг дээдтэйгээ уулзлаа. Гайхалт өдөр байна. Мессеж. Оо, мессеж үү. Хай хааны. Маргааш буудлаа шалгая, мөнгө төгрөг асуудалгүй. Окей, kiss you baby гинэ. Ямар ч гоё, дандаа мөнгө төгрөг. Сонсойц. Надад та. Юу гэн? Таны дансан 501 ч орлоо. Та баяцсан. Баяцсан. Залуу манай ангийнхаа хүүхдүүд рүү ярьж штэ хөө. Тэ? Яа, гоё юм аа. 501 ч тэ. Дахиад. Дахиад 1000 хүүхэд. Таны зээлийн үлдэгдэл хасах 51 ч. Өөч. Өртөөс юм. Танда өр. Зээл аваад явцсан биз. Хүй. А, чаутэн. Чамата. Оо, надад бас мессеж ирдэг юм уу? Юу гэнэ? О эргэнтэй хуучин утсаа хаяхаар уусан бол эко орчны хамгаалж хогийн саван таяарэ гинэ. Наддаг иймэрхүү мессеж ирэн дээ чаас өрхөх. Ой. Энэ вибратор нэг солиотой энэ. Юу нэ юкс бай. Аа нөгөө нуу. Опа гөрөлтөө шилдэти. Тө хоолоод яссаа яа. Цүм юм аа нэрээ. Ой. Аа нунда онсэрэл. Хаяа тосдаг ингэж уулзч ямаар юм биш үү гэж. Дахиад мессеж. Мессеж шээ, фейсбук гэж яд. Фейсбук. Фейсбук. Түрүүлж фейсбук гэж яриад юу юм. Мэдгүй ах чи аргагүй. Аа нэг юм байт юм байт. Фейсбук. Фейсбук. Юу юу. Могой өснөх үү? Биш ээ, фейсбук. За би тэнд үзүүлье. Фейсбук гэж нэг ийм юм байна. Фейсбук. You blocked me on Facebook. And now you're going to die. Манагаан лайк сүгдүүцгээе. Хоолонд орсон ч 2000 лайк. Ус тасарчлаа бла бла бла. 5000 комент. Йоо, одоо би сайн үсэн айт нэг хэсгээ тултан лайк. Хэдэн лайк вэ? Хэдэн? Нэг ч алах. Хэвэ. Нашаа. Зогасон. 3 лайк. Намаг араас дардаа. Today. Хэдэн? 4000. Ийм л байна. Йоо, яаж вэ? Ваа, энэ муу фейсбук царай муу таньсан байхгүй. Твиттер тэнэг хүн байхгүй. Яахот ямар ч хүн алга байдаг нь яаг үнэ. Манай эц чи эдний хэрэглэгч аахгүй. Тэгж байгаа баригдсан шүү дээ. Айгүй шүү. Бас юм чи хоёр талтай. Ир вибратор нэг солиод. Энэ муу гоос оф болохгүй аахгүй. Юу нэ? За эхлэр. Гөлөмөнд гэртүрээ зэр аллаа чам. Яана ямар аим. За би л одоо ингэ сэлбэгэнд явц таарлаа та. Яа яна ямар үргэлжлүүлээ. Тэний дараач явчихгүй баха. Аста амар юм а тийм ээ. Явлаа. Хай. Уу хин бэ? Манай эцэг ирж байна. Оо ийм эцэгтэй болчих юм уу? Тий, хөөрхөн байгаа эцэгтэй. За явлаа дараа уучи. Дараа уучи баярлалаа. Баярлалаа. Энэ хоёр утас яваад өнгөрөөс ээ. Вэ чи утас нь удаан барьхаар ингээд эзэн утас хоёр хоорондоо адилхан болчихдог байхгүй юу? Аа зөв. Манай эзэн бол өөртөө сайхан гараа гоо шүү дээ. Ямар хүн байх вэ? Махны чэйж. Аа. Өдөө гадаа явна. Портер барина. Бид тэгт ихтэй хоёр өндөө их хайртай. Аа. Намайг хайж л байдгийг олж л байдгийг анхдаа яг над шиг од байсан аа. Би ч юм бол тохоо үед бол нэр 2000 оны ихэр бол мөндөө од байсан шүү дээ. Тэгэл дараагаар нь өнгөт дэлгэцтэй эстера дутаа утаснууд гараад мяардсан болохоос шүү дээ. Зөв. Намайг ч тэр үйдс нэрөөс цагаан утас мод сараад надаас нэр үндээ л намайг нэрээс таатахаж намайг хараад тажиг авдаг байсан дөө. Цагаан утас гэж одоо юу вэ? Танаа өвөө юм юу? Аа нэг муу суурь юм байсан. Аа зөв. Би өөр нь ингэж боддог юм аа. Өвөг дээдсээ мэдхгүй утас зах дээр хямдхан зарагдах хүчин утас руу айдлаа. Яста өнөө өгшөө.
За. Гоё юм аа. Байхалтай байна. Яста янзыг анхаа. Хөөй. Хөөй. Манай зэрэг ирлээ. За би ууя да. Сайн уу хонгороо. Харин ти өглөө сингээс буулаа штэ. Одоо шууд онгоцны бодол явчихин. Аха. Жолооч бас чин тийзээ авцаа. За Парисын хийлтэнд уулзъя хонгороо. Яа, Франц явлаа. За. Буулаа шатгалаа. Яа, ямар гоё бош. Намаг авчихлаа. Яа, бака. Намаг аваа явчихлаа. Ээ, найзыгаа аваа явчихлаа. Найзыгаа аваа явчихгүй. Гоё ма, гоё ма. Ингээд ямар нэг гадаад яваад ямар нэг арангаа явдаг байна. Одоо айгууд өнөөдөр өөрөөс арангаа явах л багтаа. Гэхдээ зүгээрээ. 3310 бууж их болоогүй шүү. Би чинь монголчуудын аж амьдралыг олон жил залгуулсан чулуу шиг гар утсан шүү дээ. Надад монголчууд хайртай байдаг юм аа чаавас. Ээ бууж их болоогүй шүү. Эцсийн хүмүүс та нар утасгүй бол үхэн штэ. Цогдөг амьдрал явна. Entertainment-аар боловсрал олгох хөтөлбөр.